Буян тухай танил дотн сонсогдож байгаа биз? Эрт үед одоогийн Яармагийн баруун дэнжээр ухаан хонгор зүсмийн олон адуу бэлчээрлэж явснаас нэг ухаан хонгор зүсмийн охин унаг унтаа тоцорсныг нэгэн ядуу эр олж тэжээснээс хойш тэр айл ухаан хонгор зүсмийн олон адуутай болж баяжсан юм санж. Тэр үеэс энэ хэсэг газрыг Буян тухай хэмээн нэрлэх болжээ. Тэгвэл Улаанбаатар хотоос баруун урд зүгт 14 км-ийн зайд Хан-Уул дүүрэгт байрладаг Буян тухай хэмээх энэхүү газарт түүхэн ач холбогдолтой Монгол улсын анхны олон улсын зэрэглэлтэй нисэх буудлыг одоогоос 60 гаруй жилийн өмнө 1957 онд учир мэдэх социалист Монголын эрдэмтэн судлаачид, инженерүүд, зөвлөлтийн мэргэжилтнүүдийн удирдлагаар Монголын барилгын цэргийн барилгачид болон тухайн үед Улаанбаатар хотод байсан зөвлөлтийн Орос барилгачдын хамтын хүчээр барьж байгуулан нэгэн үе адуу хүлэгсэн ногоон дэнчид өнөөдрийн дэлхийг монголчууд бидэнд ойртуулан агаараар зорчих үүд хаалгыг олон сая зорчигч аялагчдад нээн өгчээ. 2005 онд Буян тухай нисэх онгоцны буудал хэмээх нэр нь Их Монгол улс байгуулагдсаны 800 жилийн ойг угтан Чингис хаан нисэх онгоцны буудал нэртэй болж 2021 онд Хөшигтийн хөндий дэх Чингис хаан олон улсын нисэх буудал бүрэн ашиглалтанд орсноор цөөн тооны тусгай зориултын нислэгүүдийг хүлээн авах зориултаар одоо хүртэл ашиглагдаж байна. Цаг үе улиран өнгөрч юмс хувьсан шинэчлэгдэн өөрчлөгдөж байгаа энэ цаг үед дэлхийг бидэнд ойртуулсан Буян тухайдаа баярлалаа. Харин та аялах юмсан гэсэн бодолтойгоо эвлэрч үлдэхгүй үстэй. Тэгвэл Mix Travel-тэй хамт шууд нислэгээр алдарт найруулагч Джеймс Камерон тэр байтугай дэлхийн кино урлагийн бүх цаг үеийн түүхэн рекордуудыг эвдэж чадсан бодлын гүнээс бодит ертөнцөд буусан Аватар киноны ертөнцөөр аялуулах мэт бүгд найрамдах Хятад ард улсын байгаль эх хүн төрөлхтний гайхамшигт хоршмол бүтээл болсон Жанжээжийг зорин баялаг хөтөлбөр түүхэнд байгаагүй хэм дүүрээр аялах боломж бидэнд дахин олдохгүй болов. Боломжийг түүх болон үлдэхээс өмнө ашиглаж төсөөллөө бодит болгож дэлгэцээр биш дэргэдээс нь үзэхийг хүсвэл энэхүү бичлэгийн доор коммент үлдээгээрэй. Тань руу дэлгэрэнгүй мэдээллийг явуулах болно. Mix Travel.